Сайн бацхан эрхэм мөндөд үзэгчтэй. Цахим Эмч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За өнөөдрийн дугаартаа би та бүхэндээ бөөрний чулуу эмгээг онцлон эрүүл мэндийн мэдээлэл бэлтгэхээр бэлдээд байна. За тэгэхээр өнөөдрийн дугаарт нь ер нь бол та бүхэн хүлээн авч үзснээрээ бөөрний чулуу ер нь яагаад үүсчихдээ юм? Ямар хэмжээнүүдтэй байдгийг, урьдчилан сэргийлэх ямар боломж байдгийг, за ер нь хоол хүнснээс юуг анхаарах ёстой юм бэ гэдэг талаар бол мэдээллүүдийг хүргэхээр бэлдсэн байна. За тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэг дээр нэг сонирхолтой зүйл бол бид нар анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн биоанагаахын сургууль, биохим лабораторийнхаа төвлөртэй хамтраад бөөрний чулуу яаж үүсдгийг гэдгийг бол бид нар туршилтын байдлаар бол үзүүлэхээр бэлдсэн байгаа. За тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийг маань бас хүлээн авч үзснээрээ бөөрнөөсөө урьдчилан сэргийлэх бас энгийн арга, бөөрний чулуу үүсгэхээс урьдчилан сэргийлэх энгийн аргыг бас та бүхэндээ танилцуулахаар бэлдсэн байгаа. За тэгэхээр ингээд нэвтрүүлгээ хүлээн авч үзнэ үү. Цахим Эмч хэсэг үгээр эхэлж байна. За энэ хэсэгтээ та бүхэндээ бөөр шээсний замын талаар, за тэнд дундаа бөөрний үүргийн талаар бас товчхон мэдээлэл хүргэхээр бол бэлдсэн байгаа. За тэгэхээр бол бөөр шээсний зам гэдэг маань өөрөө бидний эргэтэн тогтолцоогоор бол ялгаруулах эргэтэн тогтолцоо гэж үздэг. За тэгэхээр юу ялгаруулах гэдэг нь гэхээр энэ бол бидний цуснаас ирээд бодис солилцоонд орсон зүйлүүдийг шүүж ялгаж шээс болгодог үндсэн үүрэгтэй. Монголчуудын хувьд бол амьтны гаралтай, уургийн хэрэглээ, махны хэрэглээ бол маш их өндөртэй ард түмэн. За тэгээд тийм болохоор монголчуудын дунд бас бөөр шээсний замын өрөвсөд, за энэ дундаа энэ бөөрний чулуу эмгээг бол бас тодорхой хэмжээний их тохиолдод идэх юм аа. За тэгэхээр бол энэний нэг нөлөөлдөг хүчин зүйлс бол амьтны гаралтай уургийн хэрэглээ байх нь. За нөгөөтэйгэр нь бол тэгвэл хүн өдөрт авах ёстой шингэний хэмжээгээ тодорхой хэмжээний гүйцэд авч чадахгүй баг. Цэвэр усны хэрэглээ өдөрт бол хүн 2-оос 2.5 литр ус авч явах ёстой байдаг бол тэрийг авч чадахгүйгаас болоод усгүй чих нөхцөл үүсдэг. За эндээсээ хамаарат нөгөө цуснд явж байгаа зүйлүүд маань болохоор шээс болж их гадагшлахаас илүүтэйгээр элсчих нөхцөл бол суур үүсчээдэг байх нь. Тэгэхээр бол одоо та бүхэнтэйгээ бидний бөөрнөөс шээс ер нь яаж үсээд давсганд очдог энэ талаар бол бас нэг энгийн туршилт байдлаар хэдүүлээ туршилтыг хийж үзцгээе. За энэ өдрийн туршилтанд болохоор хамт оролцохоор анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн биоанагаахын сургуулийн биохим лабораторийн техникийн багш анагаах ухааны магистр Арин бол догш хүрэлцэн ирсэн байгаа. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За энэ өдрийн мэнд хүргэе. Мөн телевиз үзэгчтэй энэ ойрын амар амгалан айлтгая. За тэгэхээр хоёулын гэж хийж хүмүүс тэр нь үзүүлэх гэдэг аюугаа бас нэг товчхон хоёулаа ярий тийм ээ. За тэгээ. Тэгэхээр өнөөдрийн туршилт бол бид бөөр шээсний зам шээс хэрхэн үүсэж байгаа учраас за мөн хоёрт шээсний орчин буюу өөрөлдөл шээсний хүчлэг шүлтлэг шин чанарын гэдэг тодорхойлох юм байна. Тэгэхээр сая таны ярьснаар бөөрний чулуу үүсэх нь бас шээсний орчинтой бас их чухал хамааралтай байдаг. Тийм учраас бид нар өнөөдөр хүчлэг шээсний талаар туршилт хийхээр бэлтгэсэн байгаа. За тэгэхээр энэ хэсгийг бол би бас товчхон үзэгчтэй бас тайлбарлаад өгье. За энийг бол саяны бидний түрүүний ярьснаар бол за бидний энэ бөөртэй маань бас төсөөлөд үзээрэй гэж хүсэж байна. За тэгэхээр энэ бол энэ хэсэг бол бөөр гэдээ бас ойлгочих хэрэгтэй гэсэн үг. За энэ хэсэг маань болохоор бидний хэлээд байгаа энэ давсаг юм байна. За тэгэхээр бол бөөр бол энэ артерийн орж ирж байгаа цусыг шүүгээд нэг хэсгийг вений цус болгоод гаргаж яадаг, нөгөө хэсгийг давсгаар шээс болгож гаргаж байгаа тийм ээ. За тэгэхээр энийг л хэдүүлээ энгийн байдлаар тийг харуулъя тийм ээ. За тэгэхээр бид нар энэ туршилтандаа юу бэлдсэн бэ гэхээр за энэ ягаан өнгөтэй бол бидний цус гэж тооцсон шүү дээ тийм. За цус өөрөлдөл бидний бөөр бол хэлсэнчлэн өөрөлдөл усан дагуулдаг нэгдлүүдийг шүүж гаргаж яадаг ийм чухал хэрэгтэй. Тийм учраас бид нар энэ цусыг энэ ягаан өнгөтэй уусамлаар төсөөлүүлээд бөөрөөр фильтрац хийж байгаа энэ процессыг та бүхэнд харуулъя. За ингээд хоёулаа ингээ хийлээ. За хэсэг хугацааны дараа бидний шээс маань энэ доор давсганд үүсэх ёстой. За нэг жоохон хөдөлгөөд өгч. Нэгт бол бөөр рүү очиод цус очлоо тэндээсээ шүүгдлээ шээс болж байна гэдэг процесс бол харагдлаа тийм ээ. За тэгэхээр хоёулаа бол бас шээс нь яг бүр хүмүүсээс сорьц авсан дээж авсан байгаа тийм ээ. Тийм тэглэгүй яах вэ? За бүгдээрээ харцгаая. За бид нар хоёр шээсийг дээж болгон авсан байгаа. За та бүхний харж байгаа энэ шээс бол бид нар хийм хүний шээснээс авсан байгаа. За дараагийн шээсийг харах юм бол та бүхэн энэ болонгортой энэ байгаа харж бол энэ бол цэвэр бөөрний чулуужилт өвчнөд ийм хүнээс авсан дээж байгаа юм. За тэгэхээр бид нар энэ туршилтаараа энэ хоёр шээс хийм болон бөөрний чулууж
үүссэн ийм шээсний орчны pH-ийг тодорхойлох юм ажил байна. Тэгэхээр бид өмнө хэлсэнчлэн орчны pH гэдэг бол бөөрийн чулуужлал үүсгэхэд бас нөлөөлөх хүчин зүйлүүдийн нэг юм аа. Мэдээж нөгөө бодисын солилцоотой холбоотой янз бүрийн хоолтой холбоотойгоор өөрчлөгдөж байдаг. За ерөнхийдөө бол шээсний pH бол нэг 5.5-аас за нэг 6.8 орчим хэлбэлзэж идэг. За тэгэхээр харин бидний одоо таамаглалсаар бол бөөрийн чулуутай шээс маань хүчлэг байх хэрэгтэй байна. Тэгвэл хүчлэг өнгө маань бидний одоо энэ туршилтаар ямар өнгө үзүүлэх хэрэгтэй вэ гэхээр дараах өнгүүдийг үзэх юм байна. За энэ шар бол маш хүчлэг орчин байна. Та бүхэн харж байгаа. За энэ ягаан за мөн ингээд өөрөлдөл уусан байдлаараа яваад сул шүлтлэг орчин үүсэж байгаа. Өөрөлдөл хүчлэгээс за явсараа саармаг тэгээд сул шүлтлэг юм орчин үүс. Тэгвэл бидний шээсний энэ туршилтаар мөн шээс маань хүчлэг төвшөндөө болох юм бол энэ өнгө дөрвөн өнгүүдийг үзүүлэх юм байна. За эхлээд хоёул бэлэг өмсөв. За тийм бэлэг өмсөв. За шээсэн дээр харьцаж байгаа учраас. За бид нар саяны энэ хоёр дээжнээсээ бид нар уусмал бэлтгэсэн байгаа. Өөрөөр хэлбэл энэ уусмалууд маань одоо шээсэнд агуулгадах бусад одоо өөр фильтрацуудын шүүж аваад зөвхөн одоо тухайн орчных нь давслаг орчныг үүсгэсэн ийм уусмалыг бэлдсэн. За энэ уусмал одоо бүгдээрээ хараад урлаа явуулцгаая. За бид нар индикаторын уусмалаар энэ хоёр уусмал шээснийхаа дээж дээр энэ эдгээр өнгүүдээс маань аль нь үүсэж байгааг бүгдээр харцгаая. Энэ бол одоо яг тухайн энэ одоо юунд маань орчин ямар байна аа? Яг зөв. Тэгээ хүчлэг байгаад байна уу, шүтлэг байгаад байна уу гэдгийг бол илүү харуулж байна тийм ээ. За та бүхэн харж байгаа. Одоо за бидний хоёр дээж маань өөрөлдөл энэ байралтай байна. Хэрвээ энэ бол хэвэн шээсний үр дүн. За энэ бол бидний авсан хүчлэг шээсний үр дүн байна. За одоо бүгдээрээ энэ хүчлэг шээснийхаа үр дүнгээ энэ pH-ийнхаа орчинд харьцуулан гараа. Тэгэхээр энэ ойролцоогоор нэг энэ хоёр уусмал юм гол авцаа байна тийм үү. За тэгэхээр бол одоо энэ дээрс хоёлоо дээж аваад одоо яг энэ шээсэн дээрээс дээж аваад нөгөө талстууд маань яаж үсээд нь чулуу үсэх нөхцөл нь яаж бүрдсэн байдаг юм бэ гэдгийг одоо дараагийн хэсгээс илүү бас үзүүлэхээр байна тийм ээ. За тэгэхээр бид нар дараагийн туршилтаараа бөөрийн чулуужлалтай шээснээсээ дээж аваад яг бидний нөгөө бөөрийн чулуужлалт үүсээд байгаа үндсэн давс болгоо. За оксалатын давс буюу кальци оксалатыг үзэх юм байна. Тэгэхээр кальци оксалат гэдэг энэ давс маань яг бөөрийн чулуужлалтай үүссэн энэ хүмүүс шээсэнд их үүсдгээр онцлогтой. А хэвэн үнд баг микроскопоор харагддаггүй байна шүү. Тэгэхээр бид нар энэ туршилтыг хийцгээе. За тийм. Шээснээсээ одоо нэг үрлүүл одоо яаж чулууны одоо тасчлууд үүсэж байна гэдгийг бол энэ микроскопоор харахаар байгаа тийм ээ. Тийм. Тэгэл хоо. За ингээд бидний одоо хүсэж исэн нөгөө оксалатын давс маань ингээд шээсэн дээр маань харагдсан байна. За одоо яг энэ дэлгэцэн микроскоптоор харж байгаа дүрслэл маань дэлгэцэн дээр гарсан байна. За тэр нэг жижиг юмнууд нь юу байна? За одоо яг бидний харж байгаа энэ бол яг кальци оксалатын давс гэдэг. Кальци оксалатын давс өөрөө тийм тетрамер болон пентамер бүтцтэй октаг олон одоо нэг юм арцгар сарцгар нэг үрдэд бөөрнки биш байх нь байна. Ер нь бол их хурц зэрэмгүүдийг үүсгэдэг тийм. Хэрвээ өөрөлдөл шээсийн маань яаш орчин буюу өөрөлдөл хүчилшилт ихсээд байх юм бол энэ нөгөө талшилт маань улам нэгтэрж багслагдаад өөрөлдөл хит хидэг талст оксалатын талст маань тий одоо тэгэхээр бол ер нь бол түрүүнд хэлээдсэн бидний хоол амьдралын хэмаыг за усаа бага уух ч гэх юм уу ингээд хүчлэг орчин маань улам ихсээд байх юм бол энэ зүйлүүд маань соронзууд ингээд хоорондоо татагддаг шүү дээ тийм ээ ингээд нийлээд ингээд юм босдог шиг тэгээд нөгөө чулуу гэдэг юм үүсэх нь шүү дээ тийм ээ тэр зураглалыг бүгдээрээ харцгаая. За одоо энэ хоёулангийн яриад байгаа нөгөө өөрний чулуу үүсгдэг одоо тастууд бол энэгээр харагдаад байна тийм ээ. Яг зөв. Одоо жишээлбэл энэ бол нэг тас цасан ширхэг шиг юм шүү. Хоёр тас нь, гурав дахь тас нь. Өөрөөр хэлбэл маш олон талстууд нийлээд цасан ширхэг юм аа. Тэгээ бараг одоо энэ хэсэгт маань одоо орчны хувьд бол түрүүний хэлжсэн хүчлэг орчин улам ихсэх нь байна. Ингээд цаашлах юм бол энэ орчны нөлөөгөөр талсчих процессууд маань улам ихсээд нөгөө соронзууд ингээ хоорондоо татагддаг шиг ингээд бүтцийн хувьд бол маш их томорж одоо том макро бүтцээ бол үүсэх нь биш. Дараагийн макро бүтцийн бүгдээрээ харъя. За дараагийн зурган дээр
одоо за ингээд дахиад маань бүр улам сайн нэгтэрсэн байна. За энэ үр дүнд маань яг зүүрлэж ярих юм бол өөрөөр хэлбэл их хурц ирмэгтэй, олон талцтай. Тэгээд өөрөөр хэлбэл бөөрний шээслийн буюу шээлэр дамжих замтаа бөөрний шээсний суугаа гэдэг өөрөлд гимтэйгээд талцууд нь гимтэйгээд зураад явждаг. Энэ тохиолдолд болохоор зарим хүнд одоо цуснд эритроцит шээсний цустай шээж эхлэх тийм ээ. За тэгэхээр бол энэ хурц үнцгтэй энэ зүйлүүд маань бидний шээсний замаар гарахдаа бас зүгээр нь гулгаад гарчдаггүй байх нь байна. Замын нь болохоор нэг үрдэл хучуур одоо энэ эсүүдийг одоо зүсэх маягаар одоо гаргадаг байх нэ. Энээс бол тодорхой хэмжээнд тэндээс цус шүүрэх байдлаар нөгөө шээстэй одоо шээсээр одоо цус гарах бас нэг одоо нөхцлүүд нь бол энэ дээрээс гарч ирдэг байх нь л дээ. За тэгэхээр одоо бол энэ ингээд бүтцүүд маань ерөнхийдөө нэвтрэх шатны зургуудыг энэ бол одоо микроскопоор харуулж байна тийм ээ. Тэгэхээр одоо яг бид хоёр бол одоо бодит одоо бөөрний чулуу бүрдсэн байгаа. Одоо буцаад нөгөө хэсгээр үзүүлээ тийм ээ. За энд бол их сонирхолтой бас энэ бол яг бодит одоо месостын эсгүүдээс за ингээд яг бодитоор авсан яг хүний бид бол үүссэн юм чулуунууд байгаа. За тэгэхээр бол энийг хэдүүлээ харъя. За бүгдээр ойртуулаад харуулъя. За гайхчихж багтгүй. Яг энэ хүний биеэс тэр тусмаа хүний бөөрнөөс ийм хэмжээний чулуу үүсдэг юм уу? Энэ гарсан юм уу гэж бас харагц. Бас гайхчихж эргэлзшээж бас магадгүй. За тэгэхээр бол одоо энэ дээрээс үзүүлье. За түрүүний хувьд бол одоо ингээд энэ бол жижиг аваад үзэхэд бол доторх бүтцийн хувьд бол ийм одоо хурц ирэмхтэй ийм зүйлүүд бол нөгөө түрүүний хэлээд байгаа тасдчин бүтцүүд нь томроод ирэхээр юм яаж. За ингээд жишээлбэл энэ зүйлүүд маань болохоор ийм том хэмжээний хүртэл бол үүсдэг байх юм шүү дээ. Тэгэхээр бол энэ хэсэгт бол бөөрний одоо цуллаг хэсгүүдтэй энэ хоримтлагдана. За цаашлах юм бол арай жижиг хэсгүүд нь урсах шатандаа явах юм бол шээлүр хэсгтэрэ бүглэрнэ те. Ингээд бол эмнэлзүүн шинжүүд буюу одоо нуруугаар хатгуулах за тий одоо дотор муухай оргих яг хүн чатуудтай бол маш хүчтэй өвдөлтүүд өгөх гэх юм. Ийм зүйлүүд нь болохоор яг бүглэрэх таглах энэ үеүдтэй бол энэ шинжүүд бол илэрх юм байна л да. За энэ бол яг түрүүний хэлсэн одоо сургалтын зорилтоор ашигладаг бөөрний хэсэг байгаа тийм ээ. Манай сургууль дээрээс бид нэр. Тэгэхээр энэ бас үзэгчд маань харж байгаа бох энэ хүндийтэй хэсгүүд нь болохоор түрүүний хэлээд байгаа энэ чулуу гарч ирсэн юм байна. Нэг бол чулууг нь авцсан байгаа гэсэн үг тийм ээ. Тэгэхээр бол одоо яг энэ хэсгүүд одоо яг энэ чулуу нөхүүд дээр нь бидний одоо энэ чулуу маань бүрэлдээ тогтсон байна. Тийм үү. Тэгээд гидро статик даралтын нөлөөгөөр чулуу маань идрүүгээ шахагдаад эдийн ингэж том одоо кавern буюу нөх үсгчдэг. Хүндий үсгч тийм ээ. Тэгэхээр бол энэ одоо яг амьдралын маяг дээрээс хоолн дээрээс ямар хоолууд төлөхөө бас яг энэ чулуу үсгэхэд нөлөөлөд байдаг юм бэ гэдэг бас хоол хүнсний талаар бас төлөв мэдээлэл өгөхээр байж байгаа. За ингээд одоо цахим эмч нэвтрүүлгийн маань одоо эхний хэсэг бол үүгээр өндөрлж байна. За үүний дараагаар бол дараагийн хэсгтэрээ ярилцлагын зочноор яг клиникийн төвшөнд ямархуу одоо эмчилгээнүүд хийгддэг талаар бол бас зочнтой ярилцахаар бэлдсэн байгаа. За тэгээ ингээд ярилцлагын хэсгийг бол хүлээн авч үзсэн үү. Цахим эмч нэвтрүүлгийн ярилцлагын хэсэг улсын 1-р төв эмнэлэг дээрээс үргэлжилж байна. За ярилцлагын хэсгээрээ Монгол улсын хүний гавьяат эмч төрийн сойрхолт анагаах ухааны доктор профессор Нямсруу эмчтэй бид нар бөөрний чулуучих эмгэгийн талаар бол ярилцахаар хүрэлцэн яриад байна. За Нямсруу эмчтэй энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Үзэж олондоо болон энийг сонирхож байгаа хүмүүсдээ та бүгдээ бас өнөөдөр энэ өдрийн мэндийг хүргье. Монголчууд бөөрний чулуугаар өвдөх одоо ийм тохиолдол ер нь хэрэг илбэгшиж байна. Багасж гин үү гэсээд энэ. Чулуугаар өвдөх тохиолдол өдрөөс өдөрт ихсэж байна. За энэ юутад зэрэг нэгдүгээр Монголын хүн амын найдар 3,200,000 болцсон. Хоёрдугаарт өнөөдөр онцлогооны аппаратуудын хүчин чадал сайжирсан, онцлогоо сайжирсан. Гуравдугаарт эмчнэрийн маань энэ мэргэжлийн эмчнэрийн бас ур чадвар сайжирсан таалагдаад нэгдүгээрт хонширж байгаа юм ширж байгаа. Ер нь бол зүгээр туулын тоогоороо бол сая эмийн хүчин зүйлүүд. Ер нь бол 100 хүн доногдож байгаа хэмжээгээрээ бол мөн одоо өмнөх жилүүдтэй өмнөх 10-20 жилийн өмнө харьцуулах юм бол бөөрний чулуу маш ихсэн. Үнэхээр одоо тухайн үед одоо нийт бөөрний чулуу нийт энэ одоо урлагийн цэг төвтгсдийн нэг цөөхөн хэдэн хувь үзлээс бол өнөөдөр 20-30% эзэлдэг ийм хэмжээнд хүрсэн. За энэ хоёрын шиг тасгар орё тийм ээ. За тийм. За цахим эмч нэвтрүүлгийн
үргэлжилж байна. За яг одоо бол бид нэр урлаг андерлагийн төвөөс нэвтрүүлэг нь үргэлжлэн үрж байна. За тэгэхээр нямсрын эмч одоо ер нь бол бөөрний чулуу үүсгэхэд за ер нь хоол хүнс амьдралын маяг ер нь хэр нөлөөтэй байдаг вэ? Чулуу үүсгэхэд л үндсэн одоо гадаад дотоод хүчин зүйл бий. Дотоод хүчин зүйлүүд нь өөрөөсөө шалтгааллах. За хамгийн нэгдүгээр бол юм багуух. Хоёрдугаар өрөвсөлт өвчнөөр бөөр шээсний зам өвдөх. Бас янз бүрийн одоо гажиг хөгжлүүдээс үүсч болно. За гадаад хүчин зүйлүүд нь маш халуун нөхцөлд ажиллах, хингийн магуух. За халуун орчинд ажиллах, говь цолд явж ангах, цангах. За энэ бүгд бол одоо үндсэндээ бол бас нөлөөтэй. Дээрээс нь хоол ундны буруу хэрэглээ үүнд чухал нөлөө үзүүлдэг. За бүр шулуухан одоо хэлбэл өрөвсөлт өвчнүүдийг цаг тухайд нэмжлүүлгээс болоод архаг өрөвсөлт өвчнүүд бөөр шээсний замын чулуу үүсэх үндсэн шалтгаан болдгоо гэдгийг хэлэх хэрэгтэй байна. Тэгэхээр өнөөдөр бусын дасгал дээрээс одоо хамт явахад бол яг одоо бид хажууд бол дурангийн одоо хагалгаанд ороод удааг байж байгаа бас үйлчлүүлэгч байж байна тийм ээ. Тэгэхээр энэ хүнээсээ бас сэтгэлийн хоёлаа сонсъё тийм ээ. За сайн байна уу та? За сайн байна. Таны алдар нэр хэв лээ? Лавгдорж. За та одоо бөөрний чулууга саяхан ахуулсан юм байна шүү дээ тийм ээ. Ямар одоо эмчилгээний төрлөөр ахуул уу? Дурангийн хагалгаа хийлгэсэн би. Тэгээд одоо дурангийн хагалгаа маш сайн үр дүнтэй шарах сорог За хэр хэмжээний? Ийм хэмжээний чулуу гарлаа. Зөв. Хэмжээний хувьд бол том дурангаар авчиж боломжтой юм юу вэ тийм ээ? Тэгэхээр та ер нь бөөрний чулуугаар хизээ яг онцлогдов. Яаж ер нь яг бөөрний чулуутай юм байна гэдгийг мэдв. 12 сарын дундуур бөөрний чулуугаа онцлуулад яхад харуулад тэгээд энэ дээрээ одоо чулуугаа авахулж байна. Зөв. Ямар нэгэн зовөр ер нь хэр байсан зовөр шаналгаа. Ер нь тухайн үед бол гайг сүүл рүүгээ болгоно бөөрнөөсөө гараад бөөр давс 2 хон дундх нь суугруу унаад ороод тэгээд өвдөлт өгсөн. Тэгээ энэ дэр жахалсан та өчтөр ороод. Ер нь дурангаар одоо хагалгаанд ороод чулуугаа авахулах ер нь би тэнхэрч гэдэг юм одоо өөрт мэдрэгж байгаа мэдрэмж ер нь хэр байна? Дурангаар орох нь нээлттэй орсноос хамаагүй зовөр багтай. Байлаас тэгээд нээлттэй орж байгаа улсуудыг бас харж байхад шарах сорогтой тий хүндөрхөн жоохон төгтөлөд юм шиг л шүү дээ. Дурангийн нэг шарах сорог байхгүй. Тэгээд ингээд өвчин зовөр багтай. Сайхан дургуун шуурхаа сайхан л. За ямар ч сан тэгээд хурдан идгээрээ. За баярлалаа та. Таны чулууг нямсрын эмчтэйгээ хараад нямсрын эмч одоо энэ чулууны хувьд хэмжээ бол нэг ойролцоогоор сантиметр. Энэ сантиметр хэмжээтэй чулуу байна. Мэдээж энэ бол нэг хэсэг нь бутардсан байгаа, бутлаад дурангаар суруулаад утсан байгаа. Нэг хэсэг нь бүхлийн бол нэгэ шууд татаад утсан байна. Нэг үүслээ гэхээр бол дахин үүс магадлал өндөр болчих юм аа. Ягаад тэр мэдээж одоо чулуу маань өөрөө бас одоо үүсэх тэр үйлдвэртэй байна. Чулууны үйлдвэртэй ч юм шүү дээ. Тэр бөөрмөн чулуугаа үйлдвэрлээд байх юм магадлалтай очдог. Тэгтээ зэрэг мислийн дараах дэглэмийг маш сайн сагч хоол ундынхаа дэглэм за ууд гэдэг имэн элдүүлдэ юмнуудаас нэлээд сайн өржилж чулуугаа шинжлүүлсний дараа ямар хоол унд тарах уу гэдэг тохиолж хэрэглүүл бас чулуу дахин үүс магадлал багтай байна. Тэгэхгүй бол иддэг удгаамаа эгээл нөгөө өөрийнхөө одоо хуучин хөвчин дэглэмээ давтаад авах юм бол чулуу үүсэх магадлал дэндүү өнөртэй. Дурангаар одоо яг та одоо энэ урлаг андерлогийн төвд хийж байгаа дурангийн эмчилгээнд хэмжээний хувьд ер нь хэд хүртэлх одоо диаметртэй чулууг ер нь бол дурангаар авах боломжтой байна. За өнөөдөр ер нь бол одоо 3 см, 3.5 см-ээс хэмжээтэй эм чулуунуудыг 4 см хэмжээтэй зөөлөн чулуунуудыг шууд дурангаар авах болдог. Бүр их хатуу чулуу бол сайн буцрах юм бол бас дурангаар авах боломжтой. Үүнээс итрээд томроод ирэх юм бол дурангаар авах зовлонтой очт юм аа. Яг бид хоёрын урд бол одоо бөөрний чулуунуудыг бол одоо тавьсан байна. За тэгэхээр та энэ бөөрний чулуу нь ер нь хэдэн төрлийн одоо чулуунд ер нь байдаг юм болоо? За бөөрний чулууг хэмжээгээр одоо ярих юм бол нэг нойд 2 мм-ээс 15 см хүртэл за килограммдад үзэх юм бол одоо өчөөхөн бага хэмжээнээс хуулаад мөн 1 кг хүртэл ийм одоо чулуу гардыг бол эднээс судалж тооцсон байгаа. За миний хувьд бол одоо нэг хүний бөөрнөөс л 200 г хүртэл чулуу гарсан. Ийм одоо тохиолдол зөндөө байгаа. Тухайлбал энэ урд байгаа чулуунууд гэхэл одоо энийг бол даавал гэх юм бол энэ одоо тухайн чигээ хадгалж явахдаа маш одоо жинтэй байсан. Өнөөдрийн байдлаар одоо нэг
100 гаруй грамм жинтэй байх шиг байна. Ингээд одоо чулууг бол үндсэндээ хэмжээгээр нь хамааруулаад ингэж одоо ангилжуулан за мөн хэлбэр дүрсээр нь хамааруулаад бөөрийг бол зүгээр одоо ердийн одоо юу гэдэг юм 1 чулуу, 2 чулуу, 3 чулуу гэдэг юм ба. За мөн одоо бөөрний одоо энэ дотор хөвлөд одоо ингээд ургацсан чулууг бол шүр хэлбэрийн чулуу гэдэг. Шүр хэлбэрийн чулуу нь бол өөрийн гэсэн одоо өнгөйстэй ягаад тэзрэг бөөрний аяг твш энэ бүгдийг яг хөвлөд ургачхаараа бол гадар үндэшг ч юм уу бугай өвөршг ч юм уу шүр хэлбэртэй юм очтоо. Намсрын чи одоо тэгэхээр ийм том хэмжээтэй хүрчлээ хүмүүс бол тийм ээ. Тэгэхээр энэ хүрэхээс өмнө одоо жил тутамдаа байдг юм уу? Тэгээ 2 жилдээ нэг байдаг юм уу? Ямар одоо давтамжтайгаар ямар төрлийн шинжилгээнүүд ер нь өгж явах хэрэгтэй юм бэ? Ер нь бол одоо бөөрний чулуу болон бөөрний бус төвчнүүд бол ер нь бол нийт өвчлөлийг одоо урьдчилан сэргийлэх ажил хүн сайн эрүүлж уртас удаан жаргана. Тэгэхээр өвдөд хүндэрсэн үед бол мэдээж ийм том чулуутай байгаа нөхрийн бөөрөл үлдэхгүй ихэнх нь үлдэхгүй. Бөөртэй хамт аваад таарна. Тэгтээ зэрэг уртас удаан жаргахын тулд яг хөтөд хамгийн багадаа жилдээ нэг удаа урьдчилан сэргийлэх үйлдэлд орж ирсэн. За чулууны хувьд бол бөөрөндөө бол шээс шинжилгээ хийлгэн дээрээс нэмээд биохэм цусны ерөнхий шинжилгээ хийлгэн өшөө дээрээс нь явах зэрэг эхон шинжилгээ сайн хардаг эмчнэр харуулна. Дараагийн дугаарт компьютерийн томограмм хийлгэхэд бол бөөрний одоо үйл ажиллагааны байдал нь дээрээс нэмээд бөөрний хэлбэр нь хэмжээ мөн ямар эмгэгтэй вэ төрөлхийн эмгэгтэй вэ олдмол эмгэгтэй вэ олдмол эмгэгөө чулуутай вэ үгүй вэ бүгд тодорхой гараад байна. Ингэж л одоо онцлоод явах юм бол бид ийм том давсаг бөөр шилгүүрийн чулуутай болохгүй. Тухайн үед онцлоод явах юм бол асуудлыг тухайн үед шийдээд баг байхад нь тэр чулуу үлрэх юм бол янз бүрийн одоо аргуудаар эмчлээд өөртөө золон багтаа шийдээд явах юм боломж дүүрэн байгаа. Хэрвээ томрогдчих юм бол ийм болчих юм бол яг хоо энийг дурангаар авах боломж байхгүй ч л да. Харин бөөр маань үлдэж гэнэ үү гэдэг асуудлаас яригдана. Зөв иймэрхүү чулуу тавьд бөөр ихэнх нь үлднэ бас үлднэ. За Нямсрын эмчийн ярилцлагаас ер нь үзэгчд маань жилдээ нэг удаа одоо урьдчилан сэргийлэх хүсэлтэд орох нь бол хамгийн чухал юм а гэдгийг бол нэлээд сайн ойлгосон баха. За тэгэхээр бол өнөөдрийн ярилцлагаараа бөөрний чулуу эмгэг за тэгээ бөөрний чулуу эмгэгийн төрлүүд за урьдчилан сэргийлэх талаар бол ярилцлаа. Тэгээд бидний урилгыг хүлээж авсан одоо ард олонд үнэтэй зөвлөгөө өгсөн одоо Нямсрын эмчтэй маш их талархлаа. Та бүдэмшүүрлээ. За маань энийг үзээд байж байгаа улсууд л надаар эмчилгээ хийлгэсэн улсууд байж байгаа өгөөч улсууд байж байгаа хамгийн гол нь бөөрний элдвэрлээ өвчин зовлон гараад бөөрийн шинжилгээ үүсгэх юм бол эмч турдаан дараа тэгжээж одоо та өвчнөөс сална шүү л шилмээр байна. За баярлалаа. Ингээ Цахим Эмч нэвтрүүлгийн ярилцлагын хэсэг өвгөр өндөрлж байна. Цахим Эмч нэвтрүүлгийнхаа эрүүл амьдралын хэсгийг хүлээн авч үзсэн үү? Цахим Эмч нэвтрүүлгийн эрүүл амьдрал хэсэг өвгөр эхэлж байна. За энэ хэсэгтээ та бүхэндээ бөөрний чулуу үүсгэхэд ямар хүнс тодорхой хэмжээний нөлөөлөд байдгийг за өдөр тутамдаа бид нар бас энэсээ урьдчилан сэргийлэхийн тулд энгийн байдлаар ямар дадлыг эзэмших ёстой бэ гэдэг талаар бол бас мэдээлэл хүрэхээр бэлдсэн байгаа. За тэгээд энэ хэсэгт маань бас нэг зочин өргөцсөн байгаа. За зочин маань бол бөөрний чулуу өвчнөр бас онцлогдчихсэн. За тэгээд тодорхой хэмжээний бас бөөрний чулуугаас одоо тодорхой хэмжээний илааршаад явж байгаа ийм бас зочныг өрсөн байгаа. За тэгэхээр өнөөдрийн зочин нар хүрэлцэн ирсэн Эрдэнэ цэцэгчтэй энэ өдрийн минь төргий. Баярлалаа. За Эрдэнэ цэцэгч та ер нь бол анх хизээ ер нь бол бөөрний чулуу өвчнөр онцлогдчихв. Хизээ ер нь ямар байдлаар эмнэлэгт хандчихв? За би бүр анханасаа бол ерөөсөө энэ өвчнийг мэдээг байсан. Тэгээд 2017 оны 10 сарын 25-нд гэс төвд одоо ингээд ихоор харуулснараа хоёр бөөрөндөө чулуутай гэсэн онш гарсан. Та тэгэхээр бол анх эмнэлэгт одоо эмчид хандхад ямар нэгэн зовир ер нь илэрж ирсэн үү? Зовир бол одоо жоохон би юу яасан хямардаг байсан. Тэгээд ойрхон шээс одоо хүрдэг байсан. Өөр бол зовир бол байх нь шүү дээ тийм ээ. За тэгээд ер нь бол за эмчд очичлоо. За эхо харчиж те таны бөөрөндөө чулуутай байна. Ингээд яхад бөөрний чулууны хэмжээг танд ер нь хэр хэмжээтэй байна гэж хэлж өгч байсан. Бөөрний чулууны хэмжээг бол дунд зэрэгэл гэж хэлсэн. Дунд зэргийн чулуу байна. Хоёр бөөрөндөө хоёуланд чулуутай байна гэж одоо ойш гарсан. За тэгэхээр бол бас эмч бол танд тодорхой хэмжээний зөвлөгөө өгсөн байх хэрэгтэй. Тэгээд ер нь бол бөөрний чулуу гэдэг бол өдөр тутмын бидний хэрэгжилж байгаа хоол хүнстэй холбоотой
За өнөөдрийн ширээн дээр өрсөн хүнсүүд бол ер нь бол монголчууд бидний өдөр тутам тодорхой хэмжээнд хэрэглэдэг хүнсүүд байгаа. За Эрдэнэцгийн гэгчийн хувьд бол энэ хүнснүүдээс хэр хэрэглэх вэ? Би хэрэглэдэг. Махад бүтээтгүн хэрэглэн, голцоо өндөг хэрэглэдэг. Тэгээ ногоо хүнсэнд хэрэглэдэг, хоол хүнсэнд байнга. За манай багш Ариун болдын хувьд ер нь хүнсүүдээс аль алийг хэрэглэж байна? Нэр төрөл бол бүгд л одоо миний хэрэглэдэг хүнсний бүтээгдэхүүн мөн байна. Тэгээ харахгүй бид нар амьдралын өргөн хэрэглэдэг бараа бүтээгдэхүүн, хүнсний бүтээгдэхүүн. За энэ ногоо навч дургамал, за тэн дундаа бууцаа. Энийг ер нь Эрдэнэцгийн гэгч ер нь хэр хэрэглэж байна? Би бол энэ наадах буусаг бол бас баг зэрэг л хэрэглэдэг. Дөө гаргаж. Зөв. Ариун болдын хувьд бууцыг ер нь хэр хэрэглэж байна? За бууцаа бол уургийн агуулмж өндөртэй хүнсний ногоонд ордог. Тийм учраас өдөр тутамдаа хэрэглэдэг. Ялангуяа шөлтөө хоолой баяжуулах. За одоо бид нар бантан хүртэл хийхдээ бид нар машиндаад баяжуулж болж болдог. Тэгэхээр ер нь за бууцыг бол манай үзэгчд бас сайн мэдэх баг. Папай гээл те. Эдэнгүүд уунгууд хүч ороод идэг чинь ер нь бол энэний цаана бол уургийн агуулмж маш их өндөртэй. За дээрэс нь бол аг өндөрлийн витаминууд, эрдэсүүд бас сайн агуулж яадаг. Ер нь бол маш сайн хүнсний бүтээгдэхүүн. Гэхдээ маш сайн гингүүд өдөр болгон их хэмжээгээр идэж болохгүй шүү гэдгийг л өнөөдрийн одоо нэвтрүүлгээрээ бас хэлж байгаа. За тэгэхээр их хэмжээгээр сайн гэж хэлчихээр одоо юу гэдгийг маш сайн юм чигээр туйлшраад өдөр болгон их хэмжээгээр хэрэглээд байх юм бол энэ нөгөө бөөрний чулуу үүсэх тодорхой хэмжээний суурь нөхцөл бүрдчихин шүү гэдгийг хэлэх гээд байгаа юм тийм ээ. Тэгэхээр бол хүнс болгон ашиг чимтэй зүйлүүд бол байна. Байлгүй хаа. Их хэтрүүлэх юм бол болохгүй тий. За одоо жишээлбэл монголчууд бид нар бас хялбарчлаад за ер нь баярын ширээн дээр хям байж идэг тийм ээ. Бас өргөн хэрэглээнд бас байж байгаа. Гэхдээ хям бол өөрөө бас их нөгөө талдаа сөрөг талтай байдаг. Жишээлбэл бид нар энийг махыг боловсруулахын тулд маш олон тооны нитратын давснуудыг хэрэглэдэг ба. Тэгэхээр нитратын давс гэдэг чинь өөрөө нөгөө натрийг агуулсан. За нитратын үлдэл нэгдлүүд. Гэтэл өөрөө л хям иднэ гэдэг маань бас яах нь хоол хүнсээрээ чи их хэмжээгээр давс авч байгаа. Тэгэхээр давс авснараа бас бөөрний чулуу үүсэх нөлөөлж байдаг. Яагаад тэгэхээр давсны хэрэглээ өндөр байх тусам бидний бөөрөөр нөгөө бием цуснд эргэлдэж байгаа нөгөө кальци маань шээсээр гаргах чаддаг. Гэтэл нөгөө кальци маань шээсээр гараад ирэхээр нөгөө шээсэн дотор байсан оксалатын маань нөгөө хүчилтэй холбогдоод тэгээд чулуужлгүй бидний нөгөө микроскопоор харсан талтыг үүсгэх. Яг шоколад тийм ээ, хар шоколад. За ихч бол хар шоколад иддэггүй Эрдэнэцгийгч. Иддэг. Хүүхдүүд маань одоо шоколаданд маш дуртай. Тэгээ байнга л одоо шоколад идэх гээд байдаг. Тэгээ энэ ч одоо байнга идээд байвал одоо бид одоо ямар нөлөө үзүүлэх болоо. Ундаа биш газтай ундааг одоо манай хүүхдүүд одоо үргэж одоо хэрэглэх гээд байдаг. Энийг одоо үргэж одоо байнга өдөр тутам хэрэглээд байж болдгийм үү? За тэгэхээр бол за газтай ундаа болоод энэ шоколадны хувьд бол түрүүний бидний хэлсэн нөгөө хүчилт орчныг бол бие махбодод маш ихээр үүсгэж өгдөг. Дотоод хүчилттэй орчныг бол маш ихээр үүсгэж өгдөг нэг ийм асуудал байгаа. Тэгэхээр бол энэ өөрөө хийжчүүлсэн ундаа гэдэг нь болохоор CO2-оор одоо энийг хийжчүүлж өгöd. Тийм ээ. Тэгэхээр энэ бие махбодод ороод ирэхээр маш хүчилттэй орчинг бол үүсгэж өгдөг. Цаашлах юм бол ясны сэргийлэлтэнд нөлөөлж өгөх бас суурь нөхцлүүд за түрүүний хэлж байдаг бөөрний чулуу үүсэх одоо тэр орчныг нөлөөлж өгч байгаа хамгийн гол зүйлүүд ерөөсөө энэтэй холбоотой. За дээрэс нь хүмүүс маань бид нар бол бас сүүлд бол кофений хэрэглээ монголчууд бас хэрэглэдэг болж байгаа. Би ч гэсэн өөрөө ер нь бол кофе хэрэглэдэг. Уудаг ийм хүмүүсийн нэг. За тэгэхээр кофег уухтаа цэврээр нь ууж занших нь хамгийн чухал байгаа. Энэ бол яг цэвэр хуурсан одоо цэвэр зөөлөн ууралтай ийм кофе байгаад байгаа. За тэгэхээр бол кофе бол бас бие махбодод нэг хүчилжил гэдэг юмыг үүсгэж адилхан. Тэгэхээр бол тэр утгаараа шээс хөөх тодорхой хэмжээний үйлдэлтэй за хүчилжил орчин үүсгээд ирэхээр нөгөө чулуу үүсэх суурь нөхцөлүүд үүсгээд байгаа юм. Тий үүсгэж өгдөг ийм бас хүнс байгаа. Хэдрүүд хэрэглэж болохгүй гэсэн үг байна тий. Тий ер нь яг зөв. Хүн бол өдөрт бол за кофег байлахад нэг аягийг байдаг юм уу? Одоо яг том хэмжээгээр нь бол дунд зэргийн нэг аяг цэвэр кофе уучсан хэтрэхгүй хэмжээндээ бол тооцогдож байгаа. За тэгэхээр бол энэ зүйлүүд маань бидний хүчилжлтийн орчинг үүсгдэг байх нь байна. За бөөр чулуу үүсгэх тодорхой хэмжээнд нөлөөлж идэг хүнсүүд байна. Тэ? Тэгвэл өдөр тутмын бид нар энээсээ орчныг өөрчлөхийн тулд яах ёстой? За тэгэхээр бид нар гол зарчим бол чулуучл үүсгээд байгаа үндсэнд дотоод хүчилжил үүсэж байна тийм үү? Тэгвэл шээс хүчлэг болж байна. Тэгэхээр шээс хүчлэг болохоо бөөрийн чулуу үүсэл нь нөлөөлж байна. Тэгвэл бид нар энэ дотоод хүчлэгийг тэнцвэртэй барих нь чухал байна. Тэгэхээр бид нар энэ дотоод хүчин зүйлийг тэнцвэртэй барихын тулд тэгвэл ямар хүнсээ хэрэглэвэл энэ
одоо дотоод тэнцвэрчлэг бий болох вэ гэдгийг бүгдээр үзцгээх үү. За бүгдээр харцгаая. Маш цомхон. Тийм. Ерөөсөө манай үзэгч харж байгаа бах. Маш цомхон байна тий. Тийм. За тэгэхээр бол хүн бол килограмм жингээс хамаараад тооцоод одоо ингээд үзэхэд бол өдөрт бол за энэ дэр бол 2 литр усыг бол бид энэ дэр бэлдсэн байна. За тэгэхээр бол хүн өдөрт бол энэ хэмжээний усыг зайлшгүй цэврээр нь ууж явах хэрэгтэй гэж. За манай Эрдэнэ сэгчийн хувьд бол та ус ер нь хэр уудаг вэ? Би өдөрт нэг 2 литр ус уунаа. 2 литр ус уучдаггүй тий. За та түрүүнд тэгсэн шүү дээ. Ер нь бол өмнө нь бол бөөрний чулуугаар онцлогдоод эмчээс зөвлөгөө авсан. За энэний дараагаас ер нь усныхаа хэмжээг хэр их өөрчлөв? За одоо карантины усууд одоо их бохор гэдгийг одоо мэдсэн. Түүнээсээ болоод одоо усаа цэвэршүүлж цэвэр ус уудаг болсон. За тэгвэл ямар ч усыг бол 2 литрийг уудаг ус юм байна тийм ээ. Тодорхой хэмжээний таны одоо чулуу багаслаа гэдэг түрүүнд тэгсэн шүү дээ тийм ээ. Тэгэхэд бол энэ таны өдөр тутам ууж исэн 2 литр ус бол тодорхой хэмжээний нөлөөлж байгаа. За сармжуулах юм бол сонирхолтой нь яг бол хүчлэлийг бол сармжуулах боломжгүй юм байна. Хамгийн гол нь ус өөрөлдөл бөөрөөр эргэлдэх шээсний хэмжээг нь хэсэг. Тийм учраас шээсний концентрац ихсгээр нөгөө талчил их үүсэж байгаа тэгвэл энэний эсрэг зарчмаар шээслийн их үүсгээд концентрацийг багасгаад өгөхөөр өөрөлдөл байнга шээгээд байх юм бол яах нь бас бөөрийн чулуу сэргийлэх боломжтой. Энэ бол устайгаа холбоотой зарчим. За тэгвэл хэдүүлээ усаа тэгвэл одоо лимонтой ус ууя. Тийм ээ. За ер нь бол гадуур лимонтой усч байдаг хүмүүс өөрсдөө ч уудаг тийм ээ. За ингээд лимонтой усны хувьд гэх юм бол онцлогтой. Тэгэхээр лимон бол өөрөө бие махбодод ороод оксалатын давсыг өөртөө нэгдүүлээд дэшээсээр гаргадаг. Хэрвээ бөөрн шээсэнд үүсэх явцад оксалатын давстай лимоны хүчил маань өөрөө холбогдоод ирэхээр нөгөө талшиг процесс нь саармагч байгаа шүү. Тэгвэл саармагч учраас шээсний чулуу үүсэл нь багасаж. Нэг үрлэл тэнд нь хоримтлуулахгүйгээр гадагшлуулаад. Яг зөв. Тэрнээс бол лимон бол өөрөө үнэхээр яхааргүй хүчлэг гэдгийг та бүхэн мэдчихэж байгаа. За жишээлбэл гадуур бол одоо бид нар кофе их уудаг болсон тийм ээ. За кофений хажууд одоо жишээл кафенуудад бол лимонтой ус ингээд тавьсан байж байдаг шүү. Бас их сонирхолтой шийдэл. Тий. Ингээд тавьсан байж байдаг. Тэгэхээр нөгөө кофе шопуудад байдаг нөгөө бидний кофений хажууд байнга л лимон ус байгаад байдаг. Гол үндсэн шалтгаан бидний нөгөө кофеноос уусан оксалатыг яах нь шээсээр холбоод гаргах тэр нөхцөл бүрдүүлсэн шүү. Цаад санаа. Мэдээж нөгөө давхар таны хэлсэн нэг шүдний холбоо үүсэл амтны мэдрэмж өөрчлөгдөх байдалтай холбоотой лимоныг хэрэглэдэг нөгөө хамгийн гол цаад санаа бол бас давхар эмчилгээний ус зорилготой ханддаг. Тэгэхээр Эрдэнэ сэгч маань ер нь кофе хэрэглэж байна та. Кофе өөр хэрэглэнэ. За тэгэхээр бол та өнөөдрөөс хойш хэрвээ кофе ууж байгаа бол зайлшгүй лимонтой усаа ууж заншаарай. Энэ нь бол таны одоо жишээлбэл бөөрний чулуу одоо хэмжээний томорхоос сэргийлэн цаашлаад урьдчилан сэргийлэх бол хамгийн чухал нөлөөтэй. За Эрдэнэ сэгчийн хувьд бол одоо таны бөөрний чулуу ер нь хэр хэмжээтэй болчихов? Би тэгээд анхнаасаа ихсчүү багасчүү? Баахгүй болсон. Чулуу алга болсон. За 2 бөөрөндөө. Тэгээ 2 бөөрөндөө хоёуландаа чулуутай байсан чинь нэг бөөрний чулуу бүр баахгүй болоод нэгэн жаахан үлдсэн. Энэ нь болохоор би цистон гэсэн эмтэй холбоотой байгаа гэж бодсон. Зөв. Ер нь эмчийн заавраар ер нь цистоныг хэр удаа хугацаанд хэрэглэсэн? Би 3 сарын хугацаанд одоо тогтмол хэрэглэсэн. Өглөөнөөс орой ерөөсөө таслаагүй. Тэр эмийг уугаад дараад нь 3 сарын дараа би эргээд ингээд яхад үзүүлсэн чинь одоо тэр бөөрний чулуу байхгүй болсон байсан. Тийм баруун талд зүүн талынхан бүр байхгүй. Баруун талд нь их жоох үлдсэн байсан. За ингээд бол Эрдэнэ сэгч маань тэгвэл өөрийнхөө бас дадлыг өөрчлөөд эмчийнхээ заавар зөвлөгөөг сайн дагсны хувьд бол эрүүл мэндэ тодорхой хэмжээний эерэг өөрчлөлтүүд бол гаргаж чадсан байна. Танд бас баяр хүргэе. За тэгээ өнөөдрийн бас урилгыг маань хүлээж аваад өөрөө дээрээсээ бас жишээн дээрээс бас хүмүүстэй уриалахаар хүрэлцээсэн танд маш их баярлалаа. Тэгээ эрүүл энхийг хүсье. За өнөөдрийн бас дугаарт маань бас оролцож одоо урилгыг бас хүлээж аваад гой сонирхолтой туршилтууд хийсэн одоо биохими одоо багш харин бол догштой бас талархъя. За баярлалаа. Та бүхэндээ хоол хүнсний талаар бас мэдээлэл хүргэлээ. За ингээд цистон юм тэгвэл бидний бие махбодод за бөөрний чулуунд хэрхэн яаж нөлөөлдөг талаар бас дараагийн мэдээллийг одоо бэлдсэн байгаа. Мэдээллийг ингээд хүлээж авч үзсэн үү. Тэгэхээр ер нь бол хүмүүс бас цистон юмыг бас тодорхой хэмжээний бас бөөрний өрөвсөлт эмгэг за бөөрний чулууны үед бол хэрэглээд идэх. Тэгэхээр цистоны юмны хувьд бол үр дүн за үйлчлэлийн талаас нь ер нь хэр нөлөөлдөг юм болоо? За ер нь бол одоо нэгэнт одоо бөөрийн чулууны ихэнх өрөвслийн фонд оролцох болохоор
За өрөвслийн эсрэг анчуатгууд, за өрөвслийн эсрэг ураан цэвтгүүд, өрөвслийн эсрэг одоо ургамлын гаралтай юмнууд их хэрэгсэн үр дүнтэй. Тэдэндээ цестоныг бол манай одоо эмчнэр өрхийн болоод бүх шатны эмнэлгүүд, урлаг андрологийн төвчл цестоныг бол ихэнх өвчнөд чулуутай болон өрөвсөлтэй өвчин зөвлөдөг. Цестон үнэхээр одоо бас чулууны эмчилгээ хийсний дараа уухад 2-3 сараар үргэлжлэл уухад нэгдүгээр янз бүрийн гаж нэлээ байхгүй, хоёрдугаар тасал байхгүй, гуравдугаар үр дүн сайтай гэдгээрээ дөрөвдүгээр бас үнийн боломж нь бол гайгүй хямд үнэтэй гэдгээр бол нэлээд одоо манай ард түмэнд бол нэлээд хэрэгсэл шаардлагатай юм сайн байгаа шүү гэдгийг бас итгэн зүг баха. Эрүүл амьдрал хэсэг үүгээр үргэлжилж байна. За энэ хэсэгтээ цистон им одоо бөөрний чулуунд ямар хөө байдлаар нөлөөлдөг талаар бол Цахим Эмч компани эмч төлөөлөгч намын дээр бол хүрэлцэн ирсэн байгаа. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Энэ өдрийн мэнд хүргэе. Мөн телевиз үзэж байгаа үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За намын дээрээс би бас ингэж одоо жишээлбэл дөрөвний одоо Эрдэнэцэг гэгч маань цистон бас тодорхой хэмжээний уусаа эмчийн загварын югаар уусан гэдэг чинь тийм ээ. Тэгэхээр цистон гэж одоо яг им маань яг одоо бөөрний чулуутай холбогдоод ер нь ямар хөө байдлаар үйлдэл нь үзүүлдэг юм болов? За цистон имийг бол хэрэглэгчд маань бөөр шээс дамжуулах замын өвчлөлийн үед хэрэглэдгийг нь бол маш сайн мэдж байгаа. За тэгэхээр цистоны маань бас нэг том үйлдэл нь бол бөөрний чулууг гадагшлуулах, чулууг бутлах үйлдэлийг бол үзүүлдэг байгаа. За тэгэхээр чулууг хэрхэн бас буталж ийнвэ гэхээр дөрвөн том гол үйлдэлийг үзүүлж байгаа. За нэгдүгээрт бол урьдчилан сэргийлэх байдлаар бол гаргаж ирж байгаа. Тийм нарийн гэдснээс чулуу үүсгдэг оксамидын төрлийн давсалгуудыг хурдан гадагшлуулж өгөх үйлдэлийг бол үзүүлж байгаа. За хоёрдугаарт болоод ирэхээр микробын эсрэг ням устгах үйлдэлийг үзүүлж байгаа. Ягаад гэвэл бөөр шээс дамжуулах замд ням бактери байх юм бол одоо чулуу үүсэх эрсдлийн бас нэг тоонд орж ирж байгаа байгаа. Тэгэхээр ням хөөх үйлдэлийг бол үзүүлж байгаа. За гурав дахь том үйлдэл нь бол үүссэн байгаа чулууг нэгснээ дээр одоо давслагын гаралтай чулуулгууд маань өөрөө мөцийн нэгж бодисоор барьцалдж яадаг. Тэгэхээр тэр талцсан байгаа чулууг одоо бөөр шээс дамжуулах замд нь байхад нь жижиглээд бутлаад гадагшлуулах үйлдэлийг үзүүлдэг нь бол бас судалгаа нотолгоор нотлогдсон байгаа. Энэ цистоны найрлага төгөд яг юу агуулсан найрлагатай байгаа юм? За Химладра компани нь 1930 оноос хойш эмийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж гаргаж ирж байгаа. За эдгээрийг гаргахаас өмнө ургамлын түүхэн эдүүдэд тулгуурлан маш олон удаагийн судалгаа шинжилгээ хийгээд эдгээр бүтээгдэхүүнийг бол гаргаж авдаг байгаа. Ургамлын найрлагатай. Энэ бол найрлагууд бол дандаа ургамлынх байгаад байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр яг энэ ургамлын найрлагууд дээр бөөрний одоо жишээл чулуу үүсэлтэй холбоотой хийгдсэн олон улсын судалгаанууд юу нэр байдаг юм бол? Судалгаанууд бол маш олон хийгдсэн байдаг. За одоо энд харагдаж байна. Цистоны найрлаганд агуулгадах ургамлууд байна. За нэг шахмалд агуулгадах ургамлууд байгаа. Ер нь бол дандаа бүгд ургамлын гаралтай байна. Ургамлын найрлагатай. За энэ дотроос онцлоод болохоор дидимокарпус педициллета гэдэг бомл байгаа. За энэ ургамлын хувьд болоод ирэхээр шээсний хит ханалт болон чулуу үүсгэх бодис хуримтлагтахаас сэргийлдгийг нь бол судалж үзсэн судалгаанууд бол маш олон байдаг. Бас нэг сонирхолтой ургамал байгаа. Бөөр шээс дамжуулах замд бол түрүүн хэлсэн нөгөө шингийн юм маш сайн уух хэрэгтэй гэж байгаа тийм. Тэгэхээр шээсний орчинг бас засч өгөх хэрэгтэй болж байгаа. Зөв нөгөө хүчлэг орчин үсээд байгаагийн тодорхой хэмжээ докторжуулж өгөн засаж өгөх үйлдэлийг үзүүлж байгаа. Ингээд ирэхээр шээсний орчин маань засагдж байгаа, чулуугаа бутлах үйлдэлээ бол үзүүлж байгаа. Мөн бас найрлаганд агуулгадж байгаа ургамлууд нь өөрөө өрөвслийн эсрэг, нянгийн эсрэг үйлдэлийг гээд ингээд олон үйлдэлийг нэг дор үзүүлж чадж байгаагаараа маш том давуу тал болж ирж байгаа. За мэдээж бол бас том хэмжээтэй чулууг бол одоо мисс ажилбаруудаар авж байгаа тийм ээ. Тэгэхээр том хэмжээтэй чулууга ахуулсны дараа ер нь болдог юм уу? Болно. Ялангуяа одоо энэ ботин солилцоо өөрчлөлтөнд орсон давс усны солилцоо алдагдсан байгаа үед бол чулууг ахуулсан ч гэсэн сар 2 сар магадгүй жилийн дараа ч гэсэн эргээ чулуу өсчлээ гэдэг тохиолдол их байдаг. Тэгэхээр яг чулуугаа ахуулах мис ажилбар хийлэгдсэн байгаа бол тэр цаг хугацаанаас ахвал эмчилгээг бол цистоныг ууж эхлэх хэрэгтэй байгаа. Ялангуяа 1-3 сар орчмоор бол уугаад тэгээд шээсээр давс ялгарч байгаагаа шинжилгээ өгөөд үзэх хэрэгтэй. Хэрвээ шээсээр давс огт ялгархгүй байх юм бол тэр маань эмчилгээ бүрэн гүйцэд хийгдсэн байна гэж үзнэ. Тэгээд цаашид бол амьдралын хөвшилтэй чулуу үүсгэх эрсдлүүдэд бол бууруулах хэрэгтэй байна. За тэгээд ямар ч өнөөдөр бидний урилгыг хүлээж аваад манай нэвтрүүлэгт бас цистон эмийн талаар мэдээлэл хүргэсэн. Одоо номин дээр эмчтэй баярлалаа. За ингээд Цахим Эмч нэвтрүүлэг маань эрүүл амьдрал хэсэг үүгээр өндөрлж байна. За өнөөдрийн дугаарынхаа зөвлөмж хэсгийг үзэгч та бүхэн маань хүлээн авч үзнэ үү. Цахим Эмч нэвтрүүлгийн зөвлөмж хэсэг үүгээр эхэлж байна. За өнөөдрийн сэдэв бол бөөрний чулуу. За тэгэхээр бол би та бүхэндээ бөөрний чулуу өвчнөөс урьдчилан сэргийлэх 5 зөвлөмжийг бас одоо санал болгох гэж байна. За тэгэхээр бол
түрүүний нэвтрүүлгийн эсгүүдээс үзсэн бол бөөрний чулуу үсгэхэд хүнснээс хамгийн гол нөлөөлдөг зүйл бол бидний өдөр тутам хэрэгжилж байгаа амьтны гаралтай уургийн хүнсний хэрэглээ байгаа. Тэгэхээр бол өдөрт килограммжиндээ тооцоод үзэх юм бол 0.8-аас 1 грамм хүртэлх уургийг л одоо өдрийн хүнсний хэрэглээндээ уургийн хэрэглээг хэрэглэх юм бол хамгийн зохистой гэж үзэж байгаа. За тэгэхээр бол уургийн хэрэглээг бүр багасгаж болохгүй, бүр ихсгэж болохгүй саяны зохистой хэмжээ буюу килограммжиндээ 0.8-аас 1 грамм хүртэлх уургийг өдөр тутам хэрэглэх юм бол энэ бол зохистой хэмжээ байна. За хоёр дахь нэг зүйл бол хоол хүнснээс ирж байгаа хүнсний хүчилжлтийг ихсгдэг хүнснээсээ татгалзах хэрэгтэй. Тэгэхээр бол хийж үлсэн ундаа, за дээрэс нь дөрөвний шоколад, кофе, за олон төрлийн одоо бидний хэрэглээд байгаа хүнсний бүтээгдэхүүнүүд маань хүчилжлтийг үүсгэж байна. За тэгэхээр бол хүчилжлтийг тэнцвэржүүлэхийн тулд бол одоо тэнцвэржүүлэх одоо хүнсний бүтээгдэхүүн төрөлхөө хэрэглэх хэрэгтэй. За энэнд бол одоо бөөрний чулуугаас урьдчилан сэргийлэхэд бас боломжийн нэг зүйл бол лимонтой ус ууж занших юм бол энд бол хамгийн сайн нөлөөтэй байх нэ. За гурав дахь нэг зүйл бол өдөрт уух ёстой усны хэрэглээг маш сайн ихсэх хэрэгтэй. Нэг үгээр л өдөрт та 2-оос 2.5 литр ус ууж занших хэрэгтэй. Энэ нь бол таны бие махбодод одоо бөөрний чулуу үүсгэх гээд байгаа энэ бүтцүүдийг бид хоримтлагтаас нь сэргийлэх шээсээр сайн гадагшлуулж өгөх ийм үйлдэлтэй байдаг. Тэгэхээр 2-оос 2.5 литр ус гэдэг нь болохоор 8-аас 10 аяг усыг одоо ууж занших нь бол хамгийн чухал юм байна. За дараагийн нэг зүйл бол артерийн гипертенз буюу одоо артерийн даралт ихсэх эмгэг бол энэ бөөрний чулуу үүсэх нөлөөлөх нэг чухал хүчин зүйлс байдаг. Тэгэхээр бол бөөрний одоо энэ чулуу үсгээс сэргийлэхийн тулд артерийн даралт ихсэх эмгэг бол зайлшгүй өдөр болгон хянах, хэрвээ артерийн гипертензтэй бол үүнийхээ эсрэг эмчилгээг нь бол өдөр тутам хэрэглэж явах нь бол хамгийн чухал юм байна. За тэгээд дараагийн нэг өнөөдөр танилцуулсан зүйл бол бөөрний хэрвээ таны чулуу 0.6 см-аас бага хэмжээтэй бөөрний шээсний өрөвслөөс одоо урьдчилан сэргийлэх зорилгоор цистон амийг бол хэрэглэж болно. Хэрвээ хэрэглэсэн тохиолдолд энэ бол тодорхой хэмжээний үр дүн бас өгдөг юм шүү гэдгийг бол бас өнөөдрийн одоо нэвтрүүлгээр бас та бүхэн танилцууллаа. Ингээд өнөөдрийн зөвлөм хэсгийг маань одоо тодорхой хэмжээний амьдрал ахуйдаа хэрэглэж заншаарай гэж хүсэх байна. Ингээд Цахим Эмч нэвтрүүлэг өндөрлж байна. Дараагийн дугаартаа бол 0-оос 2 хүртэлх насны хүүхдийн хоол хүнсний талаар бол дугаараа бэлтгэн өргөхээр байгаа. Ингээд дараагийн дугаараараа уулзлаа. Түр баяртай.